Манай хүүхд одоо 10 дугаар анги Nest Education High School сурч байна. Нэлээд төгж ирж ирлээ. Миний үеийнхэнтэй харьцуулах юм бол орчин үеийн хүүхдүүд чинь өөрийнхөө юунд дуртайгаа харьцангуй илүү мэддэг. Өөрийнхөө юунд сонирхолтойгоо илүү мэддэг. Өөрийнхөө юунд жоохон тааруу, юунд илүү сайн гэдгээс нэг жоохон ойлголт болсон байт юм лээ. Одоо дуртай хүслээ, дуртай зүйлээ одоо сонирхоод хөөцөлтөө явъя гэвэл миний л багтай харьцуулах юм бол хамаагүй илүү өөрөөр шийдвэр гаргах боломжтой. Ер нь ийм хөдөө чиглэлээр явсан л зүгээр юм байна гэд эцэг ихтэй харин баг өөрсдөө мэдээлэл өгөх хэмжээнд хүрчээд байгаа байхгүй юу? Бидний хувьд эцгийн хувьд болохоор ингээд шинэ сургуульд орчиж байгаа юм чи өөрөө яг сүултээ хичээл аваад эхэлсэн чи дуртай байх нь уу, сонирхолтой байх нь уу гэж ажиглаж байгаа байхгүй юу? Тэгсэн чи харин аягүй хөөх ээж би тондоод ажгүй байна. Кодиндээ бас би сайн байна гिचгсэн энийгээ түрээд ирэхэд бид бүр маш баярлж байгаа байхгүй дотор. Манай охин анхнаас бол нэг тийм сүртэй компьютерийн одоо тий шинжлэх ухаанаар явъя гэсэн хүсэл өөрөөс нь сонсож байгаагүй. Гэтээ ийм сургууль байна миний хөө ирээдүйд ингэх юм харилцаа ярилцахаар бас айгүй нээлттэй хүлээж аваад тэгээ өөрийнхөө одоо ирээдүгөө бол орчин үеийн хүүхдүүд айгүй их боддог болсон. Тэгээ зөвхөн одоо Улаанбаатараа төсөөлөхгүй ерөнхийдөө дэлхийн хэмжээнд одоо дэлхийн иргэн маягаар айгүй боддог болчихсон сүүлийн хүүхдүүд чинь. Тийм болохоор юу гэдэг айгүй нээлттэйсэн. Нээсэд орё гэдэг өөрөө гүйж ирээд бүртгүүлээ шалгалтаа өгөөд одоо юу гэдэг энэ салбарын хүрээнд зөвхөн одоо тоо компьютераар бас ингээд тэрхий их нүдэд байхгүй бас хувь хүнийхэн хувьд хүүхдийг айгүй эрүүл олон талын өнцгөөс нь хүүхдийг хөгжүүлэх гэж оролдож байгаа юм шиг санагдаад байгаа юм. Наад захын жишээгээл авахад бие тамирын хичээл дээр ерөөсөө зүгээр ингээд данг спортоор хичээлүүлээд хооронд мөрсүүлдүүлэх биш. Харин нөгөө хүүхдэд чи ер нь насанд хүрээд дараа энэ мэрэгчлэрээ ч юм уу энэ салбартаа олон цагийг тийм ээ компьютерийн ард өнгөрүүлээ явсан ч гэсэн яаж ирүүл яах вэ? Ямар хөдөлгөөнийг одоо тий ер нь хүн ингээ хийгээ явж хахад ингээ айтайхан ирүүл саруулна нэг айтайхан амьдрах уу? Энэ хугтгууны хүртэл яг энэ өсвөр насны дээр суулгаж өгж байгаа нь аюу хүрхэн байгаа байхгүй юу?